Бид чи ерөөхдөө нэг хагас зэрлэг хүмүүс шүү дээ. Ер нь нөгөө нүүдэлч ингээл те нийгэм шиг одоо энэ хотод ингээд олноороо ингээд нэг газар ингээд суурьшиж амьдраад нэг удаагүй хүмүүс тэр чинь тэгээд нөгөө нэг энэ барууны хэдэн хэдэн зуун мянган жил амьдэрсэн хүмүүстэй харьцуулахаар чинь тэр чинь бас шат өөр юм гарч ирэх байх л та. Тийм болохоор илүү л нөгөө нэг зэрлэг талтай Арай суурьшиж сураагүй амьд үлдчихгээл өөрийгөө нэгт тавиал тийм нийт дээрээ ингээд том юм бүтээж ингэж хүч ийм нийтийн хүч ийм байдаг гэдгийг ерөнхийдөө нэг сайн мэддэггүй бах. Тэр барууныхантай харьцуулах юм бол тийм болохоор зөвхөн өөрийгөө гэдэг нэг юм ийм ямар ч аюул гарахад хажууд хүмүүс их шууд ингээд өөрийгөө гаргах тийм нэг тийм mindset тэй байдаг гэж байх л гэж бодож байна. Танд юу байгаа вэ? Юу байхгүй вэ? Сэтгэлгээ бол хүч. Тэмч учраас сэтгэлгээ номер 1.